одоо дэлхийн даяар тархсан энэ айхтар өвчин гарч анх удаа монголчууд бас нэгдэж бидний цөөхөн монголчууд хэмээн дуугарч байгаа нь бол биднийг одоо энэ цөөхөн шүүгээ мэдэрч бас бид нар санаа нэгдэлтэй эрүүл мэндэж гэсэн одоо бие биендээ туслах юмсан гэдэг сэтгэлийг одоо өргнүүлж байгаа нь бас сайхан байна. Тэгээд ер нь Монгол улс ингээд гинтийн юм одоо давагдшгүй юм айхтар өвчин зовлон болоход гинтийн юм асуудлууд болоход Монгол улсын хүнсний нөөц гэдэг асуудал ер нь ямар хэмжээнд байд юм бэ? Нэг сарын хувьд чаддгиймүү? Уг нь бол одоо бос улс орнд чинь жил жилээр хүнснийхээ нөөцийг нөөцлөд хугацаанд дууссан бүтээгдэхүүнээ татаж гаргаад дараагийнх нь араас нь шинээр хийгээд юм байна лээ. Оросын холбооны улсад ихэд одоо метро бол одоо хүнсний том том нөөцийн агуулгауд байдаг. Швейцар улсад тэр та өндөр өндөр ууландаа хүнсний нөөцөө хадгалж яадаг ийм одоо нөөцтэй байгаа. Манах эрүүл мэндийн болон энэ маск нь ингээд дуусчаад байгаагаар харахад ерөөсөө ямар нэг юмний нөөц байнегүй юу. За дээр нь иргэд бид бас санаачлагтай өөртөө санаачлагтай байх хэрэгтэй юм шиг байна. Энэ маскыг одоо бид нар ингээд нэг нейлон маск зөөгөөд байна. Энэ бол ямар ч ач холбогдолгүй маск юм шиг лээ. А тэрний оронд хүн болгон даавуугаар ингээд ийм зөөлхөө маск ойод тэгээд тэрийг нэг хоёрыг хийцэн байхад харин хамгаалж магадгүй. Энэ нейлон маск бол харин эсрэгээрээ амьсгалын замыг одоо ихэл хаагдуулж байгаа юм харагдаад байгаа юм да. Тэгээ энэ дээр бас нэг хий дэмий оронцоглохоосоо илүү гэр гистэй гараараач болсон даавуу ийм зузаа маск ойод энийг ингээ угаагаад 2 давхар 3 давхар зөөж яхад хүнд ямар ч хувцсны өөд тасархаа олдно. Ингээд жоохон санаачлаг гаргуул яасан юм бэ? Билийн юм нэхэд ингээ маск ханаа нэгэ суугаад байгаа нь мөр хачирхалтай санагдаж байна. За хүнсний нөөцийн талын асуудал нь дараагийнх нь ер нь манайх энэ эрүүл мэндийн байгууллага маань энэ судалгаагаа хэрэг хийж байна. Одоо бусад энэ дархлаа сайжруулах гэж яриад байгаа. Зорилттой гэр бүлүүдээр бид нар хүнсний тусламж өгдөг. За тэгвэл өнөөдөр бид нар энэ дархлааг сайн байлгахын тулд хоол хүнсний хомсдолтой байгаа гэр бүл амьдралын одоо төвшин багтаа орлого багтаа гэр бүлүүдэд бид нар хэрхэн одоо тусламж өгүүлэх вэ гэдэг асуудлыг ярьмаар байна. Өнөөдөр хэрэв би буруу сонссон байж магадгүй нэг их 80-ийн зардал гаргахаар төсөвлөж гэнэ гэж байна. Энэ юунд зарцуулах гэж байгаа их мөнгө вэ? Ёстой нөгөө хүнсээр аарцаар цагаан эдэгээр тэр одоо туслах ёстой хэсэгтээ туслах шаардлагатай байна гэж би бодож байна. За энэ дээр сайд нараас хариулт авъя. Саран гэр сайд асуулт нэрлэнэ. За гарамж үг шүү маш чухал санал гаргаж байна. Одоо дүүний үлгэр жишээ нэх юм бол тухайлбал улаан сайд маань бас бидэнд мэдээлэл өгсөн байгаа. За жижиг дунд үйлдвэрийнхэн маань одоо мөн масыг ойж нийлүүлэх ийм хөдөлгөө өрнүүлээд үйл ажиллагаагаа эхэлчихсэн. За ер нь ийм олон жишээнүүд ингээ байгаа. Европод амьдарч байгаа ард иргэд маань ч гэсэн одоо бас масыг илгээх ийм одоо ажлуудыг бас хийхэр за түүнээс гадна манай Батнасан гишүүн 12 мянган маскыг олж эрүүл мэндийн байгууллага таньдуулах ийм одоо саналаа бас надад ингээ хэлсэн байгаа. За ер нь маскны нөөцийн тухайд бол энэ ийм нийгмийн эрүүл мэндийн ноцтой шинэ байдал үүснэ гэдгийг аль ч улс орон урьдчилж харж төлөвж тооцоогүй байсан учраас өнөөдөр хятад улсад бол маскны нөөц байхгүй болсон. Тийм учраас одоо Солонгос, Япон зэрэг орнууд бол хятад улсад бол ингээ масыг бас тусламж ингээ үзүүлж байна л да. Бид ч гэсэн сая дахин хэлэхэд одоо олон улсын байгууллагуудад хандаад өнөөдөр масыг авах мөнгөгүйтэй биш. Ихэнх орнуудад ялангуяа одоо энэ халдвар дэлгэрсэн орнуудад маскны нөөц бага байгаа учраас аль нөөцтэй байгаа газраас нь татах чиглэлд бол ингээ хамтран ажиллахаар болж байгаа. За засгийн газар улсын онцгой комисс бол үнэхээр одоо шуурхай ажиллаж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд энэ асуудлыг анхаарал даавч. За ээлжид бол ээлжид ус хурлуудыг удаа дараалан хийж улсын онцгой байдлын комиссаас гаргасан шийдвэрийг бол маш хурдан одоо үйл ажиллагаа болгож байгаа. Одоо тухайлбал 1 тэрбум нэг их найдын асуудал бол байхгүй. Эхний ээлжинд нэн шаардлагатай 10 тэрбум төгрөгийн асуудлыг бол одоо сангийн яам маань ингээ шийдвэрлээд за им тариа эрүүл мэндийн ажилтнууд болон бусад салбарын ажилтнуудын эрүүл мэндийг хамгаалах хувийн хэрэгслийн асуудал тоног төхөөрөмжгэд энэ асуудлыг бол ингээд шийдэд явж байгаа. За эрүүл мэндийн байгууллага судалгаа сайн хийж байгаа. Хоёр чиглэлээр ажиллаж байгаа. За нэгдүгээрт энэ халдвараас өрчин сэргийлэх чиглэлд ажиллаж байна. За хоёрдугаард хэрвээ халдвар илрүүл эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлын чиглэлд бид нар үйл ажиллагаагаа чиглүүлж менежменттэй ажиллаж байгаа. За энэ хүрээнд орны судалгаа, эм тарайны судалгаа, саяны эрүүл мэндийн ажилтнуудын оо хувийн хамгаалах хэрэгслийн асуудал, илүү цагийн оо цалин урамшуулал, за энэ хүмүүсийн хамаас эрүүл мэндийг хамгаалах гэдэг ингээд олон чиглэлээр төлөвлөгөө гаргаад
ажиллаж байгаа. За гарамж өгсөн юм бол маш чухал асуудал хөндлөө. Үнэхээр энэ үеэр тэр дундаа одоо сургууль амарсан байгаа үед бас манай эмзэг үлгийн гэдэг юм уу орлого багтаа иргэдийн тухайд бол энэ хоол хүнсний хангамжийн асуудал бас яригдж байгаа юм билээ. Тийм учраас бол эрүүл мэндийн яам ЮНИСЕФ-тэй хамтран энэ эмзэг үлгийн болон бага орлоготой айл өрхийн хүүхдүүдэд нэмэлт хүнс тэжээлийн чиглэлд анхаарч ажиллаж байгаа юм шаардлагач байгаа юм байлээ. Энэ бол одоо гарцаа байхгүй. Одоо бодит мэдээлэл. Түрүүн бас хүмүүс маань ягаад 3 сарын 2-оо гэж асууж байна. Ер нь яг одоо энэ вирус хэрхэн яаж өрнөх юм, тэгтэлт нь хэрэг хугацаанд үргэлжлэх юм гэдгийг өнөөдөр хинж хэлж мэдэхгүй байгаа. Тийм учраас бол өмнө тархаж байсан SARS, MERS, бусад одоо өвчнүүдийн бас хугацаа, за одоо энэ өрнөлттэй байдлаас үүдээд ямар ч үсэн урдчсан байдлаар бол бас нэг тийм 5 дугаар сар хүртэлх яг басан хөвгшүүний хэлдгээр бас 4-5 дугаар сард оргил үеийн байх нэг ийм урдчсан мэдээлүүдийг өгж байгаа. Миний энэ одоо эхэлж байгаа мэдээлэл бол яг батлах хинч батлаагүй. Тэгтээ бас таамаглаж байгаа магадлалын онол дээр суурилж бол ингээ гаргасан мэдээлэлүүд. За бидний хувьд бол 3 сарын 2 гэдэг нь саяны энэ олон улсын байгууллагын мэдээлэл болон за ялангуяа бид нэр улсын сар шинийн баяртай холбогдуулан хөдөлгөөн ихсэх нь өөрөө халдвар тархах эрсдлийн үндэс гэж үзэж байгаа учраас сар шинийн баяртайгаа уйлдаж болоос энэ саналуудыг одоо онцгой байдлын комиссд оруулж одоо шийдвэрлүүлсэн байгаа. Ер нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгж байгаа зөвлөмж бол аль болох шижилт хөдөлгөөнийг хязгаарлах. Улаан сайд хүнсний нөөц асуудал. За баярлалаа. Хүнсний нөөц гэхээр яг хоёр төрлийн нөөц яригдах байх л да. Улсын стратегийн шинжтэй нөөц бол тусгай зорилттой хадгалагдчихдаг. Энийг бол одоо тухайн байгууллагууд нь хянаж байдаг. Энийг нийтэд ил одоо зарлах болцоо байхгүй. А зөвхөн хэрэглээний нөөц үл байна. Тухайлбал стратегийн гол төрлийн бүтээгдэхүүнүүдээр ард иргэдийн хэрэглээг тогтвортой байлгах үүднээс одоо тодорхой хугацаанд нөөц бэлддэг. Энэ дотор бидний хамгийн ойр бөгөөд сайн мэддэг асуудал бол энэ махны нөөц байгаа. Төв суурин газрын одоо ард иргэдийн хаврын тарчиг цагт одоо хангамжийг тогтвортой байлгах зорилгоор бэлддэг юм нөөц байгаа. За нодин жилүүл зах зээл дээр бас одоо юм дөрөгө донцлогоо гарч ирсэг таа бүхэн мэдж байгаа. Энэ маань энэ хэрэглээний нөөцөө бүрдүүлж чадаагүй байсантай холбоотой үүссэн асуудал. За энэ жилийн хувьд бол одоо энэ хэрэглээний нөөцийг бид нэлээд нэмэгдүүлэх ийм зорилго тавьж ажиллаж байна. За ингээд ер нь арилжааны банкны их үсвэрээр одоо төрийн дэмжлэгтэйгээр мах бэлдэх энэ ажил одоо ид хийгдэж байна. За энэ хүрээнд бол одоо 8,000 тонн мах одоо бэлтгэгдэн одоо энэ ажил ид явагдаж байгаа. За мах боловсруулах үйлдвэрүүд өөрийн хөрөнгийн их үсвэрээр 900 гаруй тонны мах одоо бэлтгэх гэрээ хэлцэл хийгээд энэ ажил ид явагдаж байгаа. Мөн хөрөнгийн биржээр дамжуулж 545 тонн мах бэлтгэх гэрээ хэлцэл хийгдээд энэ ажил бас зохион байгуулагдаж байгаа. За стратегийн хүнсийг экспортлох, импортлох журмын дагуу экспортод гарч байгаа махны 10%-тэй тэнцэх хэмжээний нийлүүлдэг дотоодын зах зээл дээр хийдэг ийм одоо журамтай. За энэ журмын дагуу бол бид нэр одоо энэ жил 2500 тонн мах одоо дотоодын нөөцөд одоо авах ийм одоо тооцоотой ажиллаж байна. Ингээд өөрөөр хэлвэл одоо бодлогоор бэлтгэх хэрэглээний нөөцөл за нэг 12,000 орчим тонн хүрж байгаа. За үүнээс гадна нэг анхаарал татж байгаа асуудал өнөөдөр манай зах зээл дээр байгаа бэлтгэгдсэн бэлэн байгаа үйлдвэрийн агуулгуудад хадгалагдаж байгаа махны одоо юм хяна магадлагыг сая оны эхнээс хийж үтсэн. Ингээд энд нэг 15,000 тонн мах агуулхад байна. Мэргэжлийн хяналтын газар болоод мал эмнэлгийн газрууд нэг үрчлэн явж баталгаажуулах ажил хийж байна. Мал эмнэлгийн газар 55 үйлдвэрийн газраар за ажилласан. За мэргэжлийн хяналтын газар 37 үйлдвэрт ажиллаад байна. За явандаа бол энэ бүгдд нь ажиллана. За энэ үйлдвэрүүд дээр бол өнөөдөр хадгалагдаж байгаа махны хэмжээ бол үндсэндээ 14,000 тонн мах байна. За тэгэхээр энэ махыг бол одоо цааш нь яаж эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах вэ гэдэг асуудал байгаа. Уг нь бол экспортод гарах зориулалттай гэж бэлдсэн.
Гэхдээ харамсалтай нь энэ бэлдсэн үйлдвэрүүд маань өөрсдөө экспертэнд мах гаргах ирэх байхгүй. За тийм учраас энийг экспертэнд гаргаж чадаагүй. Өөрөөр хэлбэл импортлогч улс орны шаардлага хангахгүй байгаагаас ингээд агуулгатай хадгалж байгаа юм ах байгаа. За тэгэхээр энийг бол одоо цааш нь одоо бас бид тооцох учиртай. Тэгэхээр манайхан одоо махны экспорт гэхээр л одоо бүгдээрээ анхаарал хандуулад ярьж байгаа. Яг үнэндээ бол яг махны экспорт хийх эрхтэй үйлдвэр аж ахуйн газрууд бол тун цөөхөн шттэ. Үхрийн махыг одоо урд төршид экспортлох эрхтэй 6 үйлдвэр л байгаа. Дулааны аргаар боловсруулсан махыг урд төршид импортлох одоо экспортлох зөвшөөрлөө аваад хүлэн зөвшөөрөгдсөн 15 үйлдвэр байгаа. За гарамж өгш үнийг минь тодруулъя. Асуулт өгн их тодорхой байсан. Монгол улс одоо хүнсний нөөц өөрөөр хэлбэл ард иргэдийн сандраад байгаа гурил будааг одоо өргөн олноор авч одоо хадгалаад байгаа энэ явц зөв үү биш үү? Ер нь одоо бид нар чинь хэдэн сар айхгүйгээр амьдарч чадах юм бэ? Ямар нэг юм боллоо гэхэд бид нар одоо 1 сар, 3 сар, 6 сар одоо хүнсээр гачигдахгүй байх боломж байна уу гэсэн асуулт байгаа юм. Тэгэхээр энэ дээр л одоо Монгол улс засгийн газрын маань бодлого ямар байдгийг, нөөц нь ямар байдгийг түүнээс биш тэр экспортод гарах гарахгүй асуудал бол одоо үйл өдөр болгоны үйл ажиллагаал байх л та. Тэгээ тэр нөөцөн дээр голж ярмаар байна. Энийг одоо хүн болгонд бас их чухал асуудал болоод байна аа. За улаан сайд асуулт нэрлэнэ. За тэгэхээр махны асуудлыг ярьж байгаад би цаг дуусчлаа. Махны хувьд бол ингээд хангалттай хэмжээний нөөц одоо бүрдэх болцоо те энэ дээр бол эрсдэл гарахгүй гэсэн ийм байр суурьтай байна. За гурилын хувьд бол одоо хурааж авсан ургац тэгээд гурилын үйлдвэрүүдэд тушаасан будаа за мөн импортоор оруулж ирэх одоо хүнсний зориултын улаан будаага хэрэгцээгээ ингээд тооцож үзэхдээ бүтэн жилийн туршид бол энэ хэрэглэн дээр үл ямар нэгэн донцолгоо гарахгүй байх ийм боломжтой нөөц байгаа. За сүүний хувьд бол одоо өвлийн улиралд хангамж дээр доголддог ийм асуудал бий. Тийм учраас өвлийн цагт бол одоо импортын хураа сүүгээр хэрэглээгээ дэмждэг. Тэгэхээр импортын одоо нийлүүлэлтүүд бол бүрэн эрхээ аваад ингээд хийгдээ явж байгаа. Тэгэхээр сүүн дээр бол бас одоо тийм донцлогоо дөргөө эрсдэл гарахгүй. За. Тэр гадаад байгаа монголчуудын зөвлөлөөс ер нь гадаад байгаа монголчууд эх орон дугаа хайрцаг хайрцагаар маск явуулаад байгаа юм билээ. Тэгвэл гайлын ерхий газар энэ татвар авна гэдэг энэ хил гайл дээр боом болоод байна. Энэ гайлын ерхий газар энэ сангийн сайд анхаар гэж онцгой комиссарс мэддэгдмээр байна. Буун чирэл хүн гоогоо явуулахаар нөгөө буун чирэл болоод татвар төлөвнөхэд байгаа юм гэдэг. За оюу хорлох шүү. Дулам сүрэнгийн оюу хорлох шүү асуулт.